Хинт ч итгэлтэйгээр хэлж чадах ганц зүйл бол Pizza Hut хамгийн сайн жороор хамгийн сайн пицца хийж хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ сэтгэлд нийцүүлэхийн тулд хичээж ажилладаг. Дэлхийн номер 1 пиццаны сүлжээ ресторан Pizza Hut брендийн түүхэн тэртээ 1958 онд Ахтуу Франк нарын Канзаст нээсэн ресторанаас эхлэлтэй. Тэдний бизнесийн ур чадвар Pizza Hut-ыг хагас 100 жилийн дотор дэлхийн тэргүүлэх бизнес болтол өргөжих үндэс суурийг тавьсан юм. Ямар ч мөнгөгүй, пиццаны талаар ямар ч мэдлэггүй, анхны салбараа шатааж бүтлгүүдэж байсан Ахтуу хоёрын дэлхийн хамгийн том пиццаны сүлжээ ресторан нээж амжилттай өргөжүүлсэн түүхээс та бүхэндээ уулзъя. Хүмүүсийн очих дуртай, найз нөхөд гэр бүлийн халуун талаа уур амьсгалыг бүрдүүлж, найрсаг шуурхай үйлчлэгийг эрхэмлэн, давтагдшгүй хамттай пиццаг хийдэг улаан дээвэртэй рестораны үдийг хүртэлх 65 жилийн түүх хэлхээг товч үзвэл 1958 оны 5 сарын 31-нд амьдралдаа нэгч пицца хийж үзээгүй Ахтуу Франк нар ээжээсээ 600 доллар зээлж, төрлөх хоттоо жижиг байшин түрээслэн пицца хийж чаддаг найзаараа хэрхэн пицца хийхийг заалгаж, 2-7 оны дараа үүд хаалгаа нээв. Нэгдэд удаагүй байсан тэдэнд мэдээж асуудал тулгарх нь ойлгомжтой. Анхны салбараа нээсэн байшинд нь гал гарав. Ахтуу хоёрт сонголт байхгүй анхны салбараа түр хаасан ба тэд яаралтайгаар засварлаж маргааш өрөө гэхэд дахин салбараа нээсэн юм. Салбараа нээснээс ердөө ганцхан жилийн дараа тэд даруй 6 салбартай болсон байна. 1969 он Ахтуу хоёрт илүү том зорилго байсан тул анхны франчайзинг салбараа Канадад нээсэн юм. Өрсөлдөө маш их байсан тул тэдэнд ялгарал хэрэгтэй байсан ба салбар тус бүрдээ 1000 долларыг зарцуулж цоо шин өнгө төрхтэй болгосон ба ийхүү ресторана ялгаруулахын тулд улаан дээвэртэй болгосон нь хожим тэдний логон тусглаа олж тэдний таних тэмдэг болоход хүргэсэн юм. Ийхүү Pizza Hut-ийн анхны франчайзинг салбар Канадад нэгдснээр цаашдаа дэлхий дахинд олон 10 салбар нээх үндсийг тавьж тухайн жилдээ Мексик, Герман, Австрал гээд 500 гаруй салбартай болж Америкт топ пиццаны сүлжээ ресторан болсон билээ. 1973 он дэлхий дахина 3400 салбартай болж өргөжөв. 1980 он өөрсдийн нэрийн пицца болох захын шаржиг нуур дотроо хөвсгөр зөөлөн гурилтай цоо шин пам пиццагаа Pizza Hut-ийн бүх салбаруудаа нээлт хийв. 1989 он цагаан ордонд дуудлагаар хүргэгдсэн анхны пицца болсон. 1994 он салбартаа анхдагч онлайн захиалгыг нэвтрүүлсэн. Тэдний үед маш олон өрсөлдөгчтэй болж байсан тул 6-аас 8 7 хоног гардаг тусгай жор бүхий шин пиццанууд өөрсдийн менюндээ нэмж эхлэв. Энэ нь пиццаны зах зээлд томоохон шинжилэлт болсон төдийгүй хэрэглэгчдээс эерэг сэтгэлдлүүд ихээр хүртээд байсан юм. 1995 он үүний нэг болох stuffed crust буюу захандаа бяслагтай пиццаг шинээр гаргаж 86 орны 12,000 салбарт нэвтрүүлснээр маш амжилттай болж борлуулалтынхаа хамгийн өндөр цэгтээ өрөв. 2001 он Pizza Hut хамгийн анхны сансар дэлгэгдсэн пицца болов. 2003 он Wing Street тахианы сүлжээ ресторана нээв. 2008 онд пастаны цоо шинхэн гайхалтай амтыг олонд таниулж, 2009 онд анхны iPhone-д суурилсан захиалгын аппликейшнийг бий болгосон. За тэгээ мэдээж 2014 онд Pizza Hut өөрийн салбарыг Монгол улсад нээсэн. 65 жилийн өмнө Канзас мужид анхны салбараа нээн үүсгэн байгуулагдж байсан Pizza Hut эдүүгээ дэлхийн 100 гаруй орнд 17,000 гаруй салбартай дэлхийн томоохон сүлжээ ресторануудын нэг болжээ. Дэлхийн номер 1 пицца үйлдвэрлэгч Pizza Hut-ийн Монгол дахь анхны салбар 2014 онд нээгдэж 9 жилийн хугацааг ардаа үдэн одоогоор нийт 21 салбартай Монголын зах зээлд томоохон байр суурь эзлэх хэрэглэгчдийн дуртай брендүүдийн нэг болтлоо өргөжин тэлсээр байна. Pizza Hut-аас таны захиалсан пицца дэлхийн хаанч энэ амт, энэ хүү чанар, энэ хүү стандартаа хадгалж ижилхэн байдаг гэдгээрээ бусад пицца худалдаалдаг газруудаас онцлогтой байлаа.